긴또 Тэгэхээр студид маань та бүхэндээ бас бахаан сюрприз одоо бэлтгэхээр элбчээ эргэл маань ирсэн байна. За яг л эргэлийнхээ элбийг хамтдаа үзэжтэйгээ санаж байна тийм ээ. Хамтдаа үзэцгээе. Энэ ихний нууцыг мэдчмээр байгаа юм да ер нь. Мар улаа л тэгэл өнгөрөөл. Би суднаа. Яа дараагийнх нь. Тэгээ нэг санин дэ нөө. Яг ингээд харж байгаа мөртлөө алдчихад байна. Энэ тагтаа бол үнэхээр би өстой төсөөлсөн ч гэхгүй. Би бол үнэхээр төсөөлсөн. Нэг тагтаа гарч ирээд нэг л авах гэсэн дахиад нэг хэдэн шүхэр гарч ирээ. За, эргэлтээ маш баярлаа. Маш баярлаа. Үнэхээр мундаг юм байна. Баярлаа. Яа. За, билгээ өгнө. Ийм гоё элбиг, ийм сайхан үзүүлбэрийг манай үзэгчдэд бас сюрприз болгож үзүүлсэн эргэлтээ манай нэвтрүүлэгтээ хамтран ажилладаг Golden Plum-ийн хамт олноос бас билгээ гаргатуулъя. За бай дамжлуусыг дараа улам гоё элбүүдээр нь дахиад үзэгчтэйгээ уулзах байхаа тий. За баярлалаа.
За баярлалаа үзэгчдээ нэвтрүүлэг үргэлжлэн явагдаж байгаа. Хэдхэн хормын дараа бүгдээрээ эргээд дууцацгаая. Зугаатай өдрийн хөтөлбөр үзэж танд үргэлжлэн хүрч байна. Зугаатай зүйлүүдийг, зугаатай сюрпрайзыг бас та бүхэндээ хүргэсээр байгаа. За одоо харин бас нэгэн сонирхолтой эхлээд мэдээллийг та бүхэндээ хүргэе гэж бид бодлоо. За биеийн хэмжээгээрээ дунд зэрэг, за хэрнээ торгомсог, гялгар, за богино үстэй хатан хамт одоо хараг одоо эрхэмсэг дүр зүртэй муурыг бол абиссианин гэдэг юм байна. За энэхүү муур бол 1800-ад оноос эхтэй. За мөн найрсаг зан төлөвтэй бөгөөд эзэнтэйгээ харилцах үйлдэлээрээ илгэсэг хийгээд нохоотой бол нилээд одоо төстэй юм байна. За мөн нохоотой сайтар зөгцөж чаддаг одоо ийм бас авиаслаг муур юм байна. За мөн оюуны чадамжийн хувьд маш өндөр бөгөөд нохоод одоо зааж өгдөг командуудыг маш сайн одоо сурч одоо гүйцэтгэдэг ийм авиаста юм байна. За тэгээ онцлог нь ганцаараа байх тун дургүй гэж шүү. Ганцаараа байх ерөөсөө бол дургүй юм байна. Түүнийг ганцаараа гэн үлдээвэл сэтгэл зүйн хүнд депресс ордог гэж шүү. Бараг л хүн шигтэй. За тэгээд тэндээс эзэнтэйгээ хамтдаа байхдаа байнга эрхэлж наалдаг нилуун замтай одоо амт юм байна. За дөрвөн төрлийн өнгөтэй энэ хүмүүс манай Монголд болохоор хоёрхан байдаг юм биш үү. За эмийг нь Алекса буюу Саша, эрийг нь Гагарин буюу Гошка гэдэг юм байна. За энэ хүү хоёр муурыг бид студидтэй өнөөдөр үзэж та бүхэндээ зугаатай хөтөлбөрөөр оолцуулахар авчирсан байна. За мөн эзэн хишгэж жаргал бас цочноор бид бүхэнтэй хамт уулзгаар өргөцсөн байгаа. За өдөр юм дүргээ. Сайн байна уу? За үзэгчтэйгээ мэдлэхөө. Сайн байна уу? За хишгэж жаргал эхлээд өөрийгөө манай үзэгч танилцуулаач тийм ээ. Би болохоор муур тижээгээд бас нэлээд хэдэн жил болж байгаа. Тэгээд гэртээ ер нь бол 8 муур тижээж нэг зэрэг тижээж үтсэн. Тэгээд Scottish, British тэгээд одоо Chausey гээд бас нэг төрөл байгаа. Тэгээд ер нь бол энэ Abyssinian гэдэг дээр ер нь одоо тижээж байгаа. За яг одоо үзэж та бүхэндээ том утгагүй одоо үзүүлэх эрхэмсэг хоёр муур маань бол энэ дотор байгаа. Одоохондоо сюрприз болгоод төр харуулахгүй байж тээ. Эхлээд жоох ярилцсан юм. Үзэгчдээ хохоор хүргээд. Ер нь хэдийнээс одоо муур тижиж эхлэв. Анх бол баг багта ээж автаа амьддаг багта тижиж исэн. Тэгээ манай гэрийнхэн болохоор нэг муурын дуртай байгаагүй. Чи тустаа гарахаараа тэгээ өөрөө муурнуудтай хамт амьдр гэж исэн. Тэгээл дараа нь нөхөр хүнтэй суугаад тэгээ тустаа гараад манай нөхөр ихлээр муурын дургүй исэн. Хоол хийжэн тэгээ дандаа том хоол хийдэг. Тэгээл нэг удаа мэдэрсэн өдрөөр Scottish авч өгөө. Scottish Fold гэдэг юм хэвтэй чихтэй нэг бас бомбор муур эдээ. Тэрийг авч өгөөл тэрнээс хойш ер нь муур гэдэг амтнд амар дуртай болоод амар нялуурал тэгэл нохоошиг энэ тийм шээж баан гэсэн ойлголт байхгүй. Илүү цэмцгэр өөрийгөө цэвэрлэжин тэгээ нойлдоо ороо бийцс чин тийм болохоор тэгэл муур нь илүү дуртай болоод эрхлэн тэгэл хажууд байнгуудаг болохоор тэгэл муур нь айгүй гүн авцсан да. Ер нь донтсон гэж хэлж чална. Ер нь хобби бол тэгэл яг тухайн дуртай сонирхолтой юм да юм донтхыг хэлдэг юм шиг байна тий. Арай муухай өгч юм уу? За. Муур тижээхийн ер нь нөгөө ашиг ч юм уу ач тус гэж одоо байх уу? Би зүгээр ягаад энэ асуултыг асууж байна гэхээр би сонсч ирсэн байхгүй юу? Нэг одоо муур ингээд нөгөө хүнийг эзнийгээ муу юмнаас хамгаалж идэг сонссон байхгүй юу? Тэгээ энэ талаар ч юм уу эсвэл өөр бас нэг муур тижээхийн ач тус юу байв те тэр талаар бас муур ер нь ингээд гэрт айгуу тийм юу гэдэг штэ тийм халуун дулаан уур амьсгалтай ингээл нэг хүн уудаал ингээл байнгын газараа сууж идэг бол тэнцэн очоод эрхлэн тэгээл энэ чинь нөхөө нэнийг тоглуулна гээл бас нэг зугаа олчиж байгаа байхгүй юу бас нэг амтай арчлана гэдэг чинь хүний хариуцлагатай болоо явчиж байгаа хариуцлага өндөрлөө дээрэс нь манайх ч өөртөө жоох хөвгтөдтэй л манай баг 10 сартай том нь болохоор одоо 5 настай төрснөөсөө хойш лай лай нь мууртай хамт тандсэн би багыгаа төрүүлчихээ дараа нь өөрөөхөө муурны их барьж авсан өөрөө Шотланд муур тижээдэг хта. Ямар гоё юм бэ те. Тэл гэртээ муур хүүхэд ч юм уу жижиг амтан ингээд хүүхэдтэй байж болдоггүй гэдэг штеп. Монголчууд жоохон мухар сэсэг амир тийм жоохон давмга муур хамт байх хүүхэдтэй айгуу муу тийм байхгүй ялгаагүй л адилхан жоохон амтан.
Тэгэл би тэрийгээ их барьж авчаал нөгөөх нь тэгэл манай хүүхдүүдийн хажууд унтэн тэгэл байнга хамт тоглоал. Хүүхдүүд бол багасаа амтантай байна гэдгээр нөгөө амтан хайрлаа сурчдаг. Одоо амтны дэлгүүрт орлоо зарим хүмүүс нөгөө ингээл хүүхдүүд ингээл муурнаас айх ч юм уу бол барайл нөгөө хүүхд нь муурын чинь ингээл цулгаагаал жоох хүүхдүүд ингээл багасаа амтантай байцсан хүүхдүүд лэрэ очоод хайрлал ямар хөөрхи юм бэ гэж хурж байгаа нүртэл шал өөр. Тэгэд багаас нь амтныг хайрлаа сурах ч юм бол бас өөр л дөө. За одоо л муура үзэгчтэй харуул хэлээ манай үзэгчд Монголд хоёр хүн байдаг тий. Тий одоогоор хоёр хүн байгаа гэдэг. За би тэгээд өөрөө энэ хоёрыг хоёр өөр өнгөтэй авсан 90 од л жижиг гэ. Үу жив. Маш өөр юм гэдэг юм шүү. Өөр юм. Хартаа гэж. За студид орж ирсэн гайхаал. Мура хаанаас авч ирсэн бэ? Орсоос ирж ирсэн хоёр хоёлаа. Наяр жоохон өөр газар ирээ сандраа. Орсоос ирэх гэж байдаг тийм ээ. Тийм. Муурны маань онцлог нь одоо юу вэ? Бусад муурнаас ялгарх нь ялгарх одоо зүйл. Ялгарх зүйл нь гэвэл бусад муурнаас энэ өнгө цэсэрийн ялгаатай ааш характер ер нь аль одоо. Гэтэ бүх ингээ үйл төрийн муурууд өөр өөр характертай байдаг л да. Тэгээ эдгээр бол бас айгүй тийм өмчөрхөг эзнээ айгүй юу яадаг. Эзэндээ одоо энэ жишээлбэл манай хоёр бол манай нөхөрт илүү сайн. Тэгэл 0 0 арах юм бол үүдэнд нь хүлээгээл зооч шүү. Тэгэл таринда баг аава гэлж. Тий. Энэ саарл нь саашаа нөө гошка нөө. Энэ нь ерэн гошка гэдэг. Гошка. Ер нь одоо өөр хүн юм очихдаа ер нь хэр байх вэ? Одоо нааш нь бас өөрчлөлт. Айгүй л дээ энэ. Байр том муур монголчууд л хэрэг том муур хүнд тасдгүй гэдэг шүү дээ. Манайхан болохоор яг тийм их үйлсэд бол эдгээр чинь муур нэг нохоноос ялгарх давууч гэжтэй өөр юм нь болохоор нохоо ингээд эзний айгу санаад нөгөө нэг гансраад тэгээд байхгүй болсон ч гэсэн тэгдэж штэ. Эднэр болохоор бол сарын дотор ер нь бол эзнээ жоохон мартах талдаа орно шүү. Тэгээ айгу хурдан тасдаг. Яг уу нохоог одоо л арай хурдан л юм да. Ганцаар явах дурггүй гэсэн тий. Тий, эднэр ганцаар явах юм бол айгүй тийм л да. Депресстэй болоод, маш сонин болоод тэгэл бүр ингээ өсмөс нь ингээ депресстэй дэрэнгүүт өс нь ундаг. Оо, бүр тэгж их сэтгэл зүйд нөлөөлж дээ тий. Тий, тэгэд энэ хоёр ч одоо жишээлбэл айгүй тийм илгэсэг болохоор өөр муур ерхэд ингээл сүүл мүлээ ингээл бүдүүн бүдүүн уурч болоод тий. Энэ хоёр болоод тийм байхгүй шүү. Нэг хараад энэтэй саяхан энэ манай энэ сая 5 өдөр орсоос ирсэн аахгүй юу? Тэгээ би өөрөө очиж тосч авсан. Тэгэхэд тэр болоод энийг аюу хурдан татан найзалал тэгээл нэг мэтгэд л хамт унтж байгаа. Аа. Одоо энэ муурыг маань одоо Royal Cat гэж нэрлэдэг байгаа шүү дээ тий. Яг энэ талаар бас ягаад Royal Cat гэж нэрлэлцээ тий. Royal Cat гэхээр яг хөөд дээдсийн эрхэмсэг гэж би зүгээр өөрөө тий тансаг талтай болохоор хазан ааш нь бол хатан шиг тий байгаад бие авч байгаа байдал нь ч гэсэн яг хатан хааны ер нь санагдуулахар байдаг байхгүй. Тэгээ эн чинь ер нь бол манай ернээс өмнө Египтэд үүсэлтэй гэж утдаг. 14-өөс 15 дахь зуунд Египт дах үүссэн. Нөө Египтийн бунхнууд дээр байдаг нөө муурын хөшөөнүүд байдаг шүү дээ. Эднэрээс яг энэ муурнууд байсан. Ингээд эний чинь нөгөө нэг баяр баясалан нөгөө тийм юу утгатай нарны муурууд гэж бас хэлдэг юм байлаа. Нарны муурнууд. Египтийн нөгөө кинон дээр тэгээл нөгөө Кэти Перигийн бас клипнэр бас муурны дүрслэл бас тийм яг энэ анатомор бол тэдэнтэй айгүй яг хамгийн дөхөн муурууд байгаа байхгүй. Египт нь мао гэж бас төрөл байдаг л та. Гэхдээ яг тэр нөгөө яг төрлийн анатом бүтцэн нь бол эднэрийнх гэдэг юм байлаа. Тэгэд 8 муртай гэж үзэж байсан. 8 мурт хийжэн шахтуудаа ачаал их үз. Ачаалал яг үе тийм унтчихад болол тэгэл нэг нь хөлт нэг нь талхаад тэгэл энэ тэндгөө байж ахт нь жишээ нь манад хүн ирч ханаад ёо хаана унтаад байна гэж явсан хаана унтаад яг олоолаа байхаар нэг жоохон хэцүү нь жоохон эднэрийн ингээд ороо мороо ч юм уу нөгөө яг хавар намрын үед нэр үсээ солидог тэр үед үс айгүй унах жоохон тиймэрхүү нэг хэцүү байна. А тэрнээс болол тийм амир асуудал болол нэг байхгүй бид нар ч тэгэл бичгэнэлтэл тоглол шүн ол жижигүүд нь бол шүн тоглолдог, өдөр нь унтдаг. Шүн хүмүүс унтангууд тэгэл бижигнээл тоглоно шүү дээ. За тэгэр шагналын тухай бас энэ ширээн дээр хоёр муурны маань шагнал байна тийм ээ. Миний энэ муурууд дээр нөө орсоос авахта би үзгслэнгээс авч исэн. Юуны мууруу тахгүй юу? Үзгслэнгээс авч исэн болохоор үзгслэнгээс авч исэн. Тэгээ шоу кэт гэд зэрэгтэй мууруу тахгүй юу? А зэрэгтэй муур гэхээр эднэр бол үзгсэлэнд оролцоод нэг тодорхой хэмжээнд тодорхой хэмжээнд ингээд шагнал аваад гэтээ Монголд үзгсэлэн тэмцээн гэхээр эднэрийг уралдуулж тэгдэг тэмцээн бол биш. А зөвхөн ингээд
бүтэц, ааш цан, сүүл, одоо энэ үс мүснийхэн байдлаас нэгээд шалгаруулдаг хохгүй. Гоймсог байдлаар. Гоймсог байдлаар гадна. Яг энэ одоо тэр нөө муурныхаа бүтцэд яг тодорхой байна уугүй юу гэдгийг. Тэгээд эднэрт нөгөө нэг өөр өөрсдийн гэсэн зэрэг дээгүүр бүгдэг. Үржилт орох боломжтой, боломжгүй. Тэгээд эднэр энэ харсны улмаас удмын бичиг гэж юм бас үгдэг байгаа. Тэр нь ингээд тохирохгүй байх юм бол үржилт орох боломжгүй гэд цаанаас нь хэлнэ. Монголчууд дээр манайхан нэг жоохон тийм хэцүү тал нь ингээл муур авлаа, муураар ингээд баяж чинь үржүүлнэ ингээл нэг тиймэрхүү зарим нэг хүмүүс бодолтой байдаг. Гэхдээ тийм бол биш, муур тажигээ баждаг хүн их байхгүй. Эндэр чинь тэгээд бизнес олгож болох ч тийм байна. Айгүй. Ер нь илж мэлэхэд бол надад ч аюу тийм дуртай юм тий. Дуртай. Ер нь л өөрөө одоо халамж хайр үсэх. Тийм. Хайрлуулах, анхаарал энэ төвд байх дуртай юм байна да тий. Аха. Би үг нь урагшаал. За энэ цом биш. Харуулцмаар байгаа даа. Тийм, цомод бол яг энэ юу өөртөө тэр нөгөө яг энэ бол яг түрүү жил 3 сарын үед тэмцээнд орчихж байсан аахгүй Монгол ирэхээс өмнө би яг үзэсгэлэнгээс өөрөө очиж авч ийсэн. Тэгэхэд яг цомоо авахтаа бол энэ өөрийнхөө нөгөө нэг яг юм баг биш яг юм дунд насны шатд оролцсон. Тэгэл Монгол тавчирсан. Ууг нь би энийг өөрөө тахиж тэмцээн уралдаанд оруулъя гэж бодож байсан боловч манай Монгол тийм тэмцээн одоохондоо зохион байгуулах боломжгүй байгаа аахгүй. А энийг тийм зохион байгуулахад ер нь тийм олон улсын дээрээс нь эднэрийг нөгөө шалгадаг тийм юунод байдаг аахгүй. Стандартууд. Тэгээд мэрэгчлэгчтэнүүд нь бол хамгийн доотл нэг яг тэр чиглэлээр 3-4 жил ажилласан, сурахтаа бол 5-6 жил сурсан байж мэрэгчлэгчтэн болдог. Манад одоохондоо тийм хүн нэгч байхгүй байгаа. Аа за за. А ашиг жаргалгуунаас муур холбоотой, муур сэтгэлийн холбоотой. Тийм, манайхан нэг хідэн хүмүүс байгаа. Муур Монголын муурын холбоо гэж байгаа. Муурын холбоо. Ааха. Тийм, ер нь ийм нэг ийм сонирхолтой хүмүүс нэгдээд өөрсдөө тийм холбоо байгуулад ер нь цаашдаа ингээд дэлхийн муурын холбоотой нэгдэх сонирхолтой. Тэгээд яг нь Монголдо ийм гоё муруудыг ингээд олноор нь байлгаж нөгөө үржүүлж тэгээд тэднийг ингээд холбоонд байгуулж клуб мэтчлэн тийм. Тэгээ яг анхны хаштанд бид нэр орсон нөгөө өөр өөрсдийнхөө одоо манаа нэг урнаа ихч гээд нэг ихч байгаа. Тэр болохоор British Air тагнцсан. А нэг ихч урныхаа төрөл яг тэр тийм төрлөөрөө British муурын төрнөө тэр ч төрлөөрөө ингэж дагнцсан. Нөгөөх нь төрлөөрөө буйнаа. Одхаа ингэж нэлээд идэх хүмүүс байгаа. Тэдний нь болохоор яг өөр өөрсдийнхөө чиглэлээр Бенгал муур гэдэг ингэж өөр өөрсдийнхөө чиглэлээр дагнаад ерөнхийдөө үржүүлэгчнэр гээд явж байгаа. За идэх хоолныхын тухай Абас дээрээс нь үзэгчт маань энэ өнөр Royal Cat гэж байгаа учраас хідэн төгрөний үнэтэй муурнууд ингэж асуувал болох уу? Хилийн мэдээж одоо тэр зэрэглэл одоо тансаг байдлыг гэж одоо эрхэмлдэг учраас их л үнэтэй болов уу гэж бодож байна. Тэгвэл санин ер нь бол үнэтэй л дээ. Тэ яг уу ер нь энэ муурууд бол хамгийн доотл нь саяас эхлээл 1-4 5 сая хүртэл үнэтэй байдаг. Аа тэгээ энэ зэрэг машины үнэ байх юм байна. Тийм зэрэг дэвээсээ эхлээл үнэ нь ер нь бол болж авч байгаа байхгүй. Тэгээ би яг хав энэ нь болохоор нөгөө шоу кэт гэхэрэг мэдээ зэрэглэл өндөртөө олоод нилээд үнэ нь дээш л явчихж байгаа. Шоу кэт дээрээс нь шагналтай болгоцсмаа үнэ нь ингээд өсөө явчихдаг. Аа. Үржлийнх нь хувь. Үржлийн гэхээр бас нилээ үлдээ шүү. Тэгэхгүй нөгөөний үржлийн биш засуулж аавн гэх юм бол зөвхөн гэрийн муур гэдгээрээ үнэн нь бол арай хямдраад тэгээд бол үржлийн биш тэгээд ийм удмын бичиггүй гэхээр үнэн нь бол нэлээд буугаа явчихтээ. Би сая ингээд танилцуулга мэдээллийг ингээд сонирхож байх. Одоо нохоотой адилхан одоо тэр нөгөө команд энэ тэр айгүй сайн сурдаг гэжсэн тий. Ер нь тэр талаар бас мэдээлэл өгөөч. А тий эднэр бол одоо ингээд наашра одоо гэртээ олоо шүгэлтэд ирдэг. А манай нөхрийн үгэнд бол хамгийн сайн орно. Минийх тал тийм амар надад бол тийм амар сайн миний хүнд ордоггүй. Шиж жагт эхлэх гэдэг юм байна л да тий. Эднэрийг бол тэр манай нөхөр бол яг эднэртэй толж ажилладаг. Би болохоор хүүхдүүд тэгээ толж ажилладаг болохоор энэ хоёртой тийм амар толж ажиллаад байх юм нь бол боломж байдаггүй. Нөхөр нь эхлээд нохоо тижээ гэж яагаад орцсон байж тээ тий. Муур тижээснээс хойш. Тий манай нөхөр бол нохоо эхлээд айгүй дуртай байсан. Ер нь нохоонод нилэн тижээж үзээгээл тэгэл нөгөө нохоотойгоо харцдаг байсан бол одоо бол муурнд гүнд онтсон. Гүнд онтаад тэгээд. Хүүхдийн хүмүүжил дүр нь яаж нөлөөлөх вэ? Ер нь амьдан тижээж байгаа айлд өрхөт одоо
яг хоо эрсдэлгээ тэгэхээр амтэн уучраас аратан амтэн гэдэг байдлаар нь одоо нохоог ч юм хилдэг шүү дээ эрсдэлтэй гээд хүүхдийн одоо хүмүүжилд бас хэр их нөлөөлөх вэ? Хайрлаж, инэрэх, халамжлах ийм зүйлүүд бас эрэг хандлага их байдаг юм шиг байна. Хүүхэд бас нэг тодорхой хэмжээгээр хариуцлагатай болж байгаа л да. Энийг хооллох, тэгээд юм ингээд наашаа цаашаа зөөхөөс эхлэл жижиг сажиг юм. Тэгээд амтан айгүй хайрал сурдаг. Биднэрийг болвол илэн тэгээд энтэй чинь тоглоно. Одоо манай баг чинь болвол энэ хоёрт чинь сайн тоглоно шүү дээ. Юмийн барьчаал ингээд тоглоолаа л яваад байна. За үр дээрээ тавиад үздээ. Үзээ. Оо хараа зүгээр сарван. Энэ сарван нь бол энгийн мурнаас шал өөр байгаа зү. Яг хүний гар шиг. Тийм. Хүний гар шиг ингээд атхна эдгэр чинь ингээд гэртээ очихоор бас массаж хийн. Жохон ингээд эрхлээд ингээд хурчгнээ жохон сандрал нь байхгүй болоод ирэх юм бол тэгэл массаж хийн. Тийм. Ер нь муур хараа. Одоо жохон бах одоо нүүдэл судал хийхэд муур нь одоо хоцордог ч юм уу тэгтэл одоо маш олон километрийн цаанаас одоо яг гэрээ олоод ирдэг шүү дээ. Тэр бас сонирхол. Муурын талаар бол мэдээж тижээж байгаа учраас сэхэл олон бас судалж мэдээлэх авдаг бах тий. Эднэр болохоор яг тэ зөөр үйлдвэрлэлээс шалтгаалдаг тий. Ер нь иймэрхүү нилэн ийм үнтэй үйлдвэр юм уу гэхээр ер нь удмын бичиг дээр нь тэр гадаа гарахыг ер нь хориглосон гэдэг байхгүй юу? Ер нь нөгөө л ирхимсэг тансаг ингэж байж. Гаргаж оруулахыг эднэр яг үйлдвэр нөгөө нэг ингэж бас ингэж гаргаж авсан байдаг болохоор хамаагүй гаргаж оруулаадах юм бол 9 шөдийн өвчин авах халдвар авах магадaltaй. Тэгээд эднэр нөгөө ус багтай манай Монгол төлөс жоох ингэж гадаа гарах юм бол айгүй их таар. Гэтэл эднэр бол манай цонхоороо гарна. Тэр хавараа ингэж явж жоох тоглож байгаа буцаж орж ирдэг байхгүй юу? Тэгээд хамаагүй гаргаад авах би өөрөө сонирхолгүй. Тэгэхгүй бас энэ тийм зөндөөл муурууд өөр амьтандаа хамт ч юм уу тэжээх боломжтой юу? Боломжтой. Чи нохотой бүр сайн зөвсдөг нөх. Тий, энэ хоёр бол би анх ахтай нохотой илүүд манад герт Монгол банхар байсан. Тэрийг герт гертэ байлгаад тэгэхэд энэ бол эднэр бол тоглоал байж байгаа байхгүй яхан. Тэгээд муур нохоогоо үднэ. Үднэ. Хоолоос олж иднэ. Тэгээд нэр нөгөө хаалнасаа их шалтгаална. Хаалнасаа шалтгаалаад ус мөсн ингээд муухай болох ч юм уу, гой болох ч юм уу тиймэрхүү асуудал бас байна. Дандар муур тийчих юм уу? Харин тийм үү? Би нэг одоо энэ нөгөө хоол гэл одоо хоолны талаар би асуух гал байнал та. Өөр ямар төрлийн хоол иддэг вэ? Тэгээд дээр нь одоо нөгөө вакцины жуулалт энтэрт бас нэг одоо нэг амт чинь хамрагдсан тийм вакцины жуулалт туулаг гэх мэтчлэн юмнд бол хамрагдана. Тэгээд бол хооллолтын талаар гэх юм бол манай энэ хоёр ер нь удам жоохон зэрлэг гаралтай болохоор жоохон махан бүтээгдэхүүн дэлөө. Тэгээд гурлан бүтээгдэхүүнийг бол хотоод нь боловсруулах жоохон чадлмуутай. Тэгээд энэ бол дэлхийн номер 1 баг ингээд мууруудынхаа юун дэлхээр ингээд хотоод жоохон ингээд боловсруулах чанараар айгүй муу талдаа гэдэг баггүй. Тийм. Тэгээд нөгөө ерхэвчлэн махан төрлийн хоол би дахиад зүрх эднэрт өгдөг. Тэгээд дахианы маханд айгүй дуртай. Дахиад зүрх нь болохоор хүмүүс идэх боломжтой, муур идэх боломжтой. Дахиад зүрхийг гэхдээ манай Монголд жоохон юу ууг нь ингээд хямдхан байдаг байсан хооч нь гэсэн чинь. Хоол исэн чинь тэгээд энэ одоо хүн идэж гинөө гэж одоо тэгсэн үү үнэ нэмсэн. Тийм. 300 грамм нь 3700 гаар автیں۔ Оо үнэтэй юм байна. Тийм. Ер нь дахианы махнаас үнэтэй болж таарах. Тийм байна. Одоо захаар 300 грамм. Ийм муур авах сонирхолтой юм Royal Cat авах сонирхолтой хүмүүс маань Facebook-оор холбогдох уу? Тийм. Facebook-оор миний нөө Royal Cats хишгэ гэдэг нэг пэйж дээр тийшээгээ бол яг иймэрхүү үнэтэй өөр одоо Минкун ч үйж болно одоо энэ үйж болно Мау Сфиникс энтер гэж зөндөө олон төрлийн муурууд байгаа шүү дээ. Эндрийг яг хав сонирхсан хүмүүс надтай ер нь холбогддتي. Тэгээ ер нь авъя гэвэл би өөрөө заримдаа ингээд нэг хитэн хүмүүсийн захиалт хэрэг авах юм бол өөрөө бас сонирхолтой байх хэрэгээ явах айгүй сонирхолтой. Тэгээ эднэрээ ингээд авах сонирхолтой байх хэрэгээ тэгээд явж автیں۔ Тэгээ сая болохоор би энийг олоод зүгээр өөрөө Орсоос захиад авцсан. Тэгээ шууд Орсоос захиад авъя гэхээр бол үн өртгөн арай өөртөө явж авснаас илүү үнэтэй. Нуу яг юм ачлтын журмаар ирдэг болохоор нэлээд өндөө. Тэгээ бас тэгж ирэхээр нэг эрсдэлтэй тал нь замдаа даарах ч юм уу, ханаа төрөх ч юм уу, тиймэрхүү асуудал айгүй тодорхой магадлал өндөртэй байдаг. За баярлалаа. Ярилцсан цаг манд маш хурдан ерөөхдөө болд юм байна, дуусчихсан юм байна. За ингээд хоёр муура харуулъя. За бид бүхний өрлөгийг аван студид мань ирсэн хэрэг жаргалтай маш их баярлалаа. Тэгээд үнэхээр сонирхолтой ярилцлага, үнэхээр сонирхолтой одоо зугаатай ярилцлага бол чадсан байхаа гэж манай үзэгч манаас таалагдсан байхаа гэж бодож байна. Тэгээд үзэгч манаас Royal Cat хишгэ гэсэн
пейж хуудасаар холбогдоод шигшгэт холбогдоод илүү дэлгэрэнгүй мэдээллийг аваарай гэж хэлмээр байна. За тэгээд зочиндаа бас хэлэхтэй бит хоёр. За тэг хишиж байгаа л угаасаа өөр яг хобби сонирхлоороо тийчих муура ярих тал нь зүгээр нүдэн гэлцаад их сонирхолтой одоо бас ярьж байна шүү дээ. Тэгэхээр өнөөдрийнхөө зочинд бас хамтарч ажилладаг Голдом Ламынхаа шүүснээс бас бэлгэх байгаа. За энэ чавганы ханд цагаан гаатай замун одоо үзмний шүүс. Замун одоо өтгөрүүлсэн бас үзмний шүүс байгаа. За ингээд өнөөдрийнхөө зочин бас бэлгэлье. Голдом Ламын зүгээс хамт олноос бэлгэлж байгаа шүү. Муурын үзмний шүүс уух болоо яах бол. Мууранд тийм шингэн юм юу дуудаг байна. Ер нь ол өгч болтойгөө. Эндэрийн дархлагч ер нь сахар нэг алах магадлалтай. Тэгвэл над чинь бүр хэрэгтэй юм байна. Ямар сахар гоо. За тэгээд дараа бас өөр төрлийн тий өөр сонирхолтой муур ирэхээр манай студид зочлоорой. Бас үзэгчдээ бас тэр муурыг нь харуулмаар л байна. За ингээд дараа уулзъя тэгвэл баярлаа. За маш их баярлаа. За үзэгчдээ нэвтрүүлэг маань үргэлжлээ явагцаар байна. Хэдхэн орн дараа бүгд эргэж болцгаая. Зугаатай өдрийн хөтөлбөр, зугаатай үнэхээр сайхан байлаа. Маш сонирхолтой зочинтой бас та бүхнийгээ уулзууллаа. За ингээд өнөөдрийн зугаатай өдрийн хөтөлбөртэй байсан эрхэм үзэгч та бүхэндээ маш их баярлалаа. За өнөөдөр бол ажлын 5 өдрийн одоо сүүлийн өдөр байгаа. Үзэгч та бүхний амралтын өдөр аяд тухтай сайхан өнгөрөх болтугай. Ингээд эрэх даваа гарагт уулзцгаая тийм ээ. За тэгээ эрэх даваа гарынхаа мамуутай өдрийн хөтөлбөрөөр эргэж уулзъя. Түр баяртай.